бид нар нийтдээ тамирыг үйлдвэрлээд зардаг болоод 20 жил явж байгаа бизнес юм. Тэгэхээр бид нар эхний 10 жилдээ юу зарцуулсан бэхээр манай технологийн судалгаа байсан. Бид нар газар тариалан, нөхөн чорлон, хаана хаана энэ effective microorganisms гэдэг технологи хаана ашиглаж болох байдгийг 10 жилийн турш хийсэн. Сүүлийн 10 жилийн турш бид нар юу гэсэн бүтээгдэхүүн хөгжүүлэлтээ хийгээд явж байгаа. Энийг хэрэгжин зах зээл дээр аль сегмент руу оруулах вэ? Ямар байдлаар савлах вэ? Сав нь ямар байх ёстой вэ гэдэг чинь олон жил чартагдсан. Энд 20 жил явчихад байгаа. Наднамаас эхлүүлээд бид нэр жолонгоо урчлын хөтөлбөртэй хамтлаад тэг хэрэгжийн зах зээл дээр 500 гаруй төлхөндөд бид нэг байршуулга хэрэгжийн зах зээл рүү ил толж ажиллаад хэрэгжийн айлгуулах болохгүй байна. Тэгэхээр юу хэлэх гэдэг нь ихэр наднамаас бид нэр ингээд айгүй эрчимтэйгээр хэрэглэгчээ сургах ажлыг хийж байгаа болохоос ш энэ бүтээгдэхүүн 20 жил байгаа ч гэсэн тийм миний бодлоор тийм олон хүн мэдчих амжаагүй байгаа л да. Наднтай харьцуулахад бол энэ нийт хүн амын зүгээр сүүлийн судалгаар бол 30-40% мэддэг болчихж ариутгах систем нэг одоо л ойлгож эхэлчихэ. Тэр хэвцээгаа.